under attack. Тя. Бүтээт. Орчих магнетайзен дээр угын саагуулад байгаа да. Хорн па буусан. Stormy энд зөрүүлээ Traxy-ийн цохоод байгаа. Сини. Нилээр акс нилээ багц өстө олчихсан. Верко гомд волейболдер хийгээ ороод ирсэн. Хоёр өндөр шакл. Волейболдер дээр гарах орлого амжилтгүй. Stormy. Өрөөд хойно нь бууж ийн бүр. Хойно бууж чад үгүй хэл гэж байгаа юм байна да. Unstable concoction charge-лаад ороод ирсэн Jimse Bronson. Climbstage гаргаж ирсэн Choke-ийг ор. Stormy. Ага орж ирсэн. Giantess. Devil-ийг унгасан. Benzino. Telekinesis. The Song of the Siren. За, Disruptor-ыг унгасан. Choke-ийн double kill. Дундаас нь BKB Pop-лаад BP-тэй гараа явсан Choke God. Villain Spirit triple kill. Ямар ч ялгаагүй трейд. Мөртлөө. Rana Vegas-ийнхэн бүр маш их damage-ийг хийгээд маш их gold-ыг олоод авчлаа. Зөрөөд одоо хаалхын төгшөм бах та. Мэдлийн Rex-ийг Dotler Rex-аар солилчихсан. Тэгэхээр backlot background өгсгөө рошан зөхөх код орж ирж байгаа шиг байна да. Horn pop. Ичсэг авсан. За энэ дэс харин өсрө ороод ирсэн дээ. Ага. Horn pop BKB popсон дунд нь болоо цохилцоод байгаа. За. Өрг өндөр зай гаргаж өгсөн. Burning Spirit-ийг болоо тэнд spell-дэж болохгүй. Манда дарсан. За ичс дууссан. Disruptor онцгсан байгаа. Life Break-д орж ирсэн. За тэрэн дээр нь бол Vindran дараад ухтааж байгаа. Unstable Concoction. Unstable Concoction араас нь Rubik Mist Coil-ийг хүн дээрээ хийж өгсөн. Stormy ухтаах орлогыг хийгээд байгаа. За, Lotus нь дуусгах юм бол шууд Silence өгөөд болон Tessie араас нь хөөх гээд байгаа. Хүн дээрээ Lotus Mist Coil Stick Incinerary хийсэн. Unstable Concoction орж ирсэн. За эндээс одоо маш их зүйлийг олж аваад байна да. Тэси түүх манаагүй. Лотус ор бүгсэн. Араас нь хөөж байгаа Timber Chain орж ирсэн. Инснер. Араас нь Blood Thorn гарч ирсэн. Blood Thorn-ыг өгчихсэн. Blood Thorn дээр дэмэжлээд байгаа. Яа, Тэсиг унгасан. 8000 голдын нэтворкийн давуу. Яй, Stormy-гийн ямар гоё тоглолт, ямар гоё кайтлт вэ. Угн эндээс дэмэжийг одоо Бензиногийн дэмэж бүр 8000, Big Fight дээр 8000 дэмэж хийж байна. Stormy-гийн нага бол үнэхээр гоё хүчтэй байна.
Rainer Fire'ı darsan. Static Storm. Rainer Fire orж ирсэн. Storm энэ удаа тарина. Асарч байгаа биш үү дээ. Song of the Siren дарсан. Гисэн хийч болвол шаардгүй болохоор. Яа нэмэх голдны нетворкийн зөрүүтэйг эмэрвэлж байгаа. Яа. Стормиг байхгүй 16 секунд дээр амжуулна л гэндэ. Бензино. Уу, focus fire. Hello, бензино өөрөө бүр тийм бүр. Хадардыц циком. Страптрыг хойноогаас нь Теси. Теси дэр юм байна уу? Байсангүй. Окей. Оон гац. Шууд мэдэрэн шууд чивчгэр юм шүү. Чимчгэн тэл сайхан чигэр юм шүү. Бензино арай түрэгдчихүү дээ. 12k голдны нетворкийн зэрэг. Бараг л мега крипс болсон гэж орж ирээд байна да. Клиф байгаа. Клиф байсан ч бараг ялгаагүй дээ. Камиг дэрс. Эгүр Сторби. Клифийг ашигласан. Би фашистлаар баг ямар ч ялгаагүй дээ. Зүрүүлээ тэсийг оруулаад ирсэн. Сайлент чигсэн. Сайлент дээр зөвхөн тэсийг ураас. Оо амрах. Шамаа. Голден болдер хийж орсон. Амжилтгүй. Тэмцэж оруулж ирсэн. Кинетик филдэг тавьсан. Кинетик филдэн дотор ороогүй. Чекнисис. In the fire, хаантлагдсан. Тэндээс бол унах нь бол ойлгомжтой болсон. Яа, илүүшлүүд нь явчихад сатрыг унагасаа. Focus fire-ийг дарж байгаа. Хаантлагдсан level дээр тоглолтууд орж ирнэ. Level бол бас гитэн шатгар амар шатгар үзэж штэ. Health sport-с төхөөр тэр. За тэндээс бол унсан. Army. Чинь батцсан. Бензин оосон. Яа тий. Группи оосон. Эвлийн трипл хэл. Song of the Siren. Тип яут. 21,000 голдын нетворкийн зөрүүтэй бензин оо. Бай хийж гарч ирж байна. Buyback статсыг харцгаая.